хурал болж эрх оны сонгуульд хэрхэн оролцох тухайгаа хэлэлцлээ. Үүнтэй холбоотойгоор улсын хурал болон орон нутгийн нэр дэвших гишүүдийг намын анхан шатны байгууллагууд дээр хилэлцүүлэх журам мөн намын сонгуулийн санхүүгийн журмыг баталсан байна. Ингэснээр намын дотоод зохион байгуулалтанд өөрчлөлт орж байгааг Монгол Ардын намын дарга хэллээ. Эрх оны сонгуулиас Монгол Ардын намын гишүүд дэмжигчид ихээхэн амжилтыг хүлээж байгаа. Тиймээс эхний удаад намын зүгээс боловсон хүчний шинжлэх журам мөн улсын хурлд болон орон нутгад нэр дэвших гишүүдийн журмыг баталлаа. Эдгээр журмын хэрэгжилт хэр сайн байхаас сонгуулийн бэлтгэл ажилд шууд шалтгаална гэж намын дарга үзэж байна. 3 сар 4 сарын үеэс эхлээд бол улсын хурл болон орон нутгийн сонгуульд Монгол Ардын намаас нэр дэвших хүмүүсийг намын анхны шатны байгууллага дээр нийтэд нь хилцүүлэх ийм одоо журмыг бид нэр тогтоохыг зорж байгаа. Анхны шатны байгууллагаас нэр дэвшүүлэх хүмүүсийг ярилцаж хилцүүлж байгаа явдал нь бол дараа нь тэр хүн нэр дэвшээд очиход намын анхны шатны байгууллаганд бүрэн дүүрэн одоо дэмжиж ажиллах ийм нөхцөл бололцоог бүрдүүлнэ. Нөгөө талаасаа нэр дэвшэхээр одоо бас бодож төлөвлөж байгаа энэ хүмүүсийн дундаас илүү тухайн орон нутгийн төлөөлөл болж ажиллаж чадах. За ер нь илүү одоо бас хууль тогтоох байгууллага болон орон нутгийн өөрөө удирдах ёсны байгууллагт одоо мэрэгсэн, дадлагссан, за ажил амьдралын туршлага одоо хоримтлуулсан байдлаар нь хин одоо биднийг төлөөлж чадах вэ гэдгийг жирийн одоо гишүүд иргэд бас ярилцаж байж нэр дэвшгчээ тодруулах нь зүйтэй юм аа гэж үзэж ийм журмыг бид нар гаргаж байгаа юм аа. Мөн намын баг хурлаар сонгуулийн санхүүжүүлэлтийг хэрхэн шийдвэрлэх талаар хэлэлцсэн байна. Хамгийн гол нь Монгол Ардын намынхан сонгуулийг олон нийтэд ил тодорхой болгох нь чухал гэж үзэж байгаа юм. Тэд энэ онд багтааж сонгуулийн тухай хуулийг батлах хэрэгтэй гэдэг дээр хатуу байр суурьтай байна. Хар машины гар тооллогыг одоо хийдэг болгох, гараар тоолж түүний одоо үйл ажиллагааг баталгаажуулж олон түмэн зарладаг болох нь зүйтэй юм аа. Намын нэрийг дугуйлах биш, хүний нэрийг одоо дугуйлж энэ сонгуулийн одоо сонгуулийн ажлыг явуулах нь зүйтэй. Энэ нь өнөөдрийн одоо үйлчилж байгаа үндсэн хуульдч одоо бас нийцэж байгаа асуудлаа гэж ингэж үзэж байгаа. Өнөөдрийн хуралд намын баг хурлаа сонгогдсон 300 орчим төлөөлөгчдийн төлөөлж 170 гишүүд ирсэн байна. Тэд хөдөө орон нутгад ажлын байр хумигдж, иргэдийн амжиргаа багасч байгааг хэлж байлаа. Иргэдийн амжилт нь хүнд байна. Монголын одоо эдийн засгийн гол салбар бол хөдөө аж ахуй, мал аж ахуй байна. Малын түүхэд одоо ямар ч нэгэн ашиг болсон байна. Хөдөө нэргэд нэгэд шоолны цагаар малын түүхэдэн борлуулаад хэдэн төрөх болдгоо гэсэн тэр байхгүйс. Улсын төсөв хүндрэлтэй үед бидний бүхэн бас өмнөх жилийн өр төсвийн өрүүд одоо бид бүхэнд бас орж ирж энэ өр маань одоо тийм ээ 2016 онд хийгдэх ажил хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтсан нилээдгүй одоо хэсгийг нь бол хасч авч байгаа. Хурал хаалттай өгсөн учраас илүү дэлгэрэнгүй мэдээлэл өгөхөөс тэрээр татгалзаж байсан. Албан бус их сурвалжийн хэлснээр Монгол Ардын намынхан баг хурлаараа удирдах зөвлөлийн гишүүдийнхэн тоог нэмж, зарим баг хурлын гишүүдийн эзэнгүй оронтойд хүн нөхөж оруулж магдгүй байгаа юм байна. Хурлаас гарсан шийдвэрийг эх 7 өнөخت олон нийтэд мэдээлэх юм байна.